бол да эсэж байна. За сургалтын арга барилыг өөрчлөгдөж хөтөлбөртөө суурилсан бодлого хэрэгжих юм а. За улсын ууган сургуулиудын нэг Монгол улсын их сургууль энэ бодлогыг эхлүүлэхээр төлөвлөсөн байна. Мөн бүтцийн өөрчлөлтийг энэ жил хийж дуусгахаар шийджээ. Монгол улсын их сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлтэд боловсрол шинжилгээ ухааны сайд Ган Төмөр оролцжээ. Ингээд ойлгол энэхүү шинэ хөтөлбөр нь оюутан хичээлээ багшаа мэрэгчлээ өөрөө сонгох суралцах өргөн боломжтой гэсэн юм аа. Нөгөө талаасаа сургалт судалгааны тогтолцоонд бүх төвшөнд өрсөлдөөнт байдлыг дэмжиж за өрсөлдөөн нь чанартай сургалтыг бий болгох зорилготойг нь за энэ нөхцөлийг бүрдүүлэх суралцах нөхцөл судалгаанд шамдах таатай орчиг бүрдүүлэхэд зориулж хөрөнгө оруулалтыг ирсэн нэмэгдүүлж оюутанд чиглэсэн үйлчлэгээний нэгжийг шинээр зохион байгуулалтанд оруулж байгаа юм байна. Мөн Монгол Улсын их сургууль нь чадвартай хүсэл тэмүүлэлтэй залуусыг илсүүлж олон улсын хэмжээнд өрсөлдсөн үндэсний шилдэг хүчин бэлтгэх чин эрмэлзэлтэй. Өнгөрсөн хичээлийн жил Монголын их сургууль, дэлхийн шилдэг их сургууль, их сургуулиудын жишгт нийцүүлсэн бүтцийн томоохон өөрчлөлтийг хийсэн лээ. Энэхүү өөрчлөлтийн үр дүнд Монголын их сургуулийн оюутнууд өөрсдийн хүсэл сонирхол, нийгмийн эрэлт хэрэгцээнд нийцүүлэн хичээлээ чөлөөтэй сонгон суралцах орчин нөхцөл бүрдлээ. Нийт 170 гаруй хөтөлбөрийг шинчлэн нэгдсэн үндэстний байгууллага ЮНЕСКО за боловсрол шинжилгээ ухааны яамнаас гаргасан шаардлагад нийцсэн мэрэгжлийн 70 гаруй индексийн 93 хөтөлбөр шинчлэн боловсруулан батлсан гэж байлаа. Эдгээр хөтөлбөрийг шинчлэн батлахад 260 гаруй эрдэмтэн профессорууд 150 гаруй багш гар бие оюун ухааны зарцуулсан гинэ. За энэ нь оюутнуудад дээд боловсролын суурь мэдлэг болж асуудал шийдэж шийдвэр гаргадаг за хөрөвч чадвартай мэрэгжлэлтэн нийгмийн идэвхтэй гишүүн болоход чиглэсэн ерөнхий сурах хичээлийг анх удаа нутгшуулж байгаа юм а. Ийм хөтөлмөр хөлс шингэж шинчилсэн хөтөлбөрүүд нь үр шим өндөртэй. За тиймээс оюутнуудыг хичээн суралцаж салбар салбарын шилдэгүүд болохыг боловсролын сайд хүссэн. За мөн өндөр хариуцлага ирж байгаагч хэлсэн юм а. Сургуулийн нэг тийм шин давлгаан дээр урж ирж байна гэдэг бол та бүхнээс илүү хариуцлага нэхнэ. Ган Төмөрөө чи юу шин гээд байгаа юм бэ гэж та бүхэн дотроо шинэлгээд байна. Юу нь шин юм бэ гэж байнга асууж байгаа. Хамгийн гол нь та бүхэн сонголттой болж байгаа. Та бүхэн хичээлээ сонгоно, хөтөлбөрөө сонгоно, багшаа сонгоно, дараа нь мэрэгчлээ сонгоно. Та бүхэн сонголттой болно гэдэг бол та бүхэн хариуцлагатай болно гэсэн үг. А та нар зөв байгаад, хариуцлагатай байгаад, ухаалаг байгаад сайн сонголт хийж чадах юм бол манай хуулийн сургуулийнхын төгсөө гарахтаа хуулийн фирм байгуулаа гарнаа. Манай бизнесийн сургуулийнхын төгсөө гарахтаа компани байгуулаа гарнаа. Би энэ итгэлтэй байна. Монгол Улсын их сургуульд олгогдсон төсвийн санхүүжилт 5.4 тэрбум болж за өмнөх 5 жилийн нийт санхүүжилтээс илүү болсныг дуулгасан. За үүнийг Номын сангийн барилга их засвар судалгааны тоногт хөрөмж лабораториуд шинээр байгуулах оюутны үйлчилгээ дотор байранд зориулж зарцуулж байна гэсэн юм а. За мөн технологи дээр суурилсан хэрэглээний шинжилгээ ухаан инженерчлэлийн за сургуулийг шинээр байгуулсан гэлээ. Нэмээд инженерийн боловсролыг дэмжих төслөөр 60 магистр, 30 доктор Японд бэлтгэхээр болсон мэдээтэй хичээлийн шинжилгээ өгтөж байгаа юм байна.